За энэ одоо төсвийн бодлого маань бол би гурван зүйлд чиглэж байгаа гэж ойлгож байгаа. Нэгдүгээрт бол эдийн засгаас сэргээн, хоёрдугаарт эрүүл мэндэ хамгаална, гуравдугаарт нийгмийн хамгаалал халамжийн бодлогыг явуулна гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр энэ гурван тулгуурт бодлого дээр одоо манай төсвийн байнгаар ямар дүгнэлт хийж байна вэ? Яг одоо эрүүл мэндэ хамгаалах энэ чиглэлд төсвийн байнгаар оны нөхдүүд манад үзэж хараад яагаад дутагдaltaа шүүмжилмээр юм юу вэ? Бид бол шүүмжлэх гээд байгаа даа биш л дээ. Засах та байна. А эдийн засгийн сэргээх тухай асуудал дээр анхаарал татсан ямар асуудал байсан бэ? Төсвийн байнгаар юу гэж үзсэн бэ? За нийгмийн халамж хамгааллыг би орхичээ. Энэ асуудал дээр бас төсвийн байнгаар даргаыг байр суурь хэлээчээ гэж. За нөгөө нэг тодорхой асуудал нь бол сангийн сайд руу хандж байгаа. Шүүхийн сахилгын хороо маань байгуулагдаж байгаа. Шүүхийн сахилгын хороо дөрвөн гишүүнийг шүүхийн нийт шүүгчд маань чуулгаа хийгээд одоо сонгоцсон. За бид нэр улсын хурлд энэ таван гишүүнийг сонгогчлуулах ажил эд дундаа явж байна. Нөгөө сахилгын хороо маань 1.5 тэрбум гэсэн баха нэг юм төвөргөтэй байгаа гэж байгаа. Гэтэл энэ маань үндс суулийн шахуу байгууллага орох орон байхгүй, санал ширээ байхгүй. Ийм байдалтай байгаа. Тэгээ энэ мөнгө маань хангалттай биш байгаа. Яг шүүхэргийн зөвлөлд нэг тийм тооцоог л оруулсан. За энэ бол анхаарал татчих байгаа шүү. Сангийн сайд энэ дээр ямар байр суурьтай байна. За энэний араас бас сангийн сайдаас суух юм бол газар чөлөөлөх зардлын асуудал байгаа. Нийслэл Улаанбаатарын эрхцүүн байдлын тухай хуулийн дээр улс орон нутгийн төсөвт газар чөлөөлөх асуудлыг суулгана. Одоо бид нар чи энэ жил их төсвөө их аятайхан хийгээд байгаа шүү дээ. Зураг төсөлтөө газар чөлөөлөх мөлөөлөх асуудлыг та бүхэн маань аль хавраас хойш улсын хурлын гишүүдээ саналын аваад ингээд тусгай явьж байгаа. Тэгэхээр газар чөлөөлөхдөггүй байгаас болоод одоо үндсэндээ ингээд олон ажлууд гацчихсан. Тэгэхээр газар чөлөөлөх зардал дээр за нийслэл бол мэдээж тодорхой зардлаа суулгаж байгаа. Дүүрэг зарим нь дүүрэгч гисэн. Тэгэхээр улсын төсвүүд энэ жил эрхчлийн юмд одоо юу туссан бэ гэдэг асуудал. За мөн дараагийн асуудал бол хөвчлийн орлого юу яаж тооцож байна вэ? Гэдэг асуудал байж байна. За мөн дараагийн юм бол одоо энэ боловсролын багц суулийн төсөл хэлцэгдэж байна. Боловсролын шинжилгээний төсвийг одоо анх хамгуулсан сайд манай засгийн газар өргөн барьсан гэж байгаа. Манай багш нар маань яг одоо базаад хэлэх юм бол энэ төсөв батлагдангууд багш нарт маань ирэх өгөөж нь юу юм бэ? Орлого нь юу юм бэ? Сайн тал нь юу юм бэ? Энийг товчхон хэлэхгүй юу. За мөн гадаад харилцааны чиглэлээр бас гадаад харилцааны сайд асуухад танаа төсөв зардал юу болж байна вэ? Боломж юм байгаа юу? Юу туссан, юу тус чадаагүй явж байгаа. Мэдээж хэцүү байгаа. Бид нар гадаад харилцааныхаа чиглэлд бол одоо энэ элдв юмтай одоо дипломат чиглэлийн улсуудыг харт тамхинд орооцолтлол гэдэг. Тэгээ тэр хэдийн маань цалин цавууч гэсэн юу болж байгаа юм, яаж байгаа, ийж байгаа. Бас энэ ковидын үегээд өтер чинь бас хитрхийн нэг тал руугаа их ороод байгаа. Тэгээ энэ тал дээр бас одоо бас мэдээлэл өгөхгүй юу. За тэр хүчирхийлэл хүүхэд хамгааллын асуудал юу болж байна? Саяхан л бид нар хүчирхийллийн талаар л одоо баахан л ярьцгаасан ковидын үед одоо баахан л хүчирхийлэл боллоо гэсэн. Нөгөө хүүхэд хамгааллын чиглэлийн зардал маань юу болов? Энэ төсвийн байнгын ороод гэдэг нь манай холбогдох бусад байнгын ороод хэр анхаарал хандуулж байна вэ? Ер нь тэгээ мөнгөө энэ дээрээ суулгаж өгөхгүй бол тэгэл юм явахгүй шүү дээ. За эрүүл мэндийн сайдаас бас асууя. Нөгөө хүний нөөцийн асуудал үүсчихэд байгаа шүү дээ. Багш эмч сувлэгч нар чинь зарим гараа явцсан олон зуугаар. За энэ нөгөө давтан сургах нөгөө тэр чиглэл хүний нөөцийн бэлтгэл чиглэл юу тавигдваа? Бид ирэх онд одоо энэ дээр хэр санаа зовох вэ? Хэр арга хэмжээ авах вэ? Энэ тал дээр одоо инх болт сайд бас юу ойлгохгүй юу? За барилга отойгуултын сайд репотекийн асуудал дээр ярьж байна. Тэгээ ирэх оны чинь за энэ юу дуусчих шиг байна. За ингээд асуусны дараа юу асуулт хариулцсан дараа олон сайд нараас. За эхлээд Жавхлан сайд. За сүхбаатар шинэ асуултанд хариулъя. За шүүхийн сахилгын хороо сүхбаатар шинэ яг ийм байгаа шүү. Энэ нөгөө шүүхийн ерөнхий зөвлөлөөс өөрсдөө хийна төсөв ирүүлсэн байгаа. За ингээдтэй 35 орнтой одоо 1.5 тэрэм төгрөг гээд ирүүлсэнийг хинад яг тэр чигээр нь төсөвтөө оруулсан байгаа. За энийг ялын өчтэй байгаа шүү. За хувьчлалын хувьд бол улсын хурлаар хувьчлалын үндсэн чиглэл үзэл баримтлал батлагддаг. За ингээд төсөв тусгад учиртай. За одоогор бол ийм шин хувьчлалын үзэл баримт батлагдаагүй байгаа учраас 22 онд дорлого байхгүй гэж ингэж үздсэн. За босролын чиглэлээр сайд нь харуулах, за эрүүл мэндийн сайд мөн асуултанд хариулах яах вэ? За
За газар чөлөөлөх төр бол юм шүү. Одоо нөгөө нийслэлийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн 53-т нийслэл хот нь нийслэлийн хотыг өргөжүүлэх бодлого төлөвлөлтийн хүрээнд газар чөлөөлөх арга хэмжээг авч хэрэгжүүлэх бөгөөд шаарддаг хөрөнгийг улс тэгээ нийслэлийн төсөвт жил бүр тусгана гэсэн баг юм. За ер нь газар чөлөөлтийн зардал нь өөрөө эдийн засгийн ангиллаар хөрөнгө оруулалтын зардал биш байдаг өөрөөр хэл урсгал зардал дээр байдаг. За энэ жилийн өөр их жилийн хувьд нийслэл дээр урсгал зардал буюу суур зардал бол нэлээдгүй хэмжээгээр бас тэлэх өргөн боломжийг нь бол тавьсан байгаа. Тийм учраас одоо нийслэл маань газраасаа орлогоч олдох боломж нь өргөн байгаа. Тийм учраас одоо газар чөлөөлөх хөрөнгө оруулалтаараа одоо шинэ газар байшин барилга одоо барих хөрөнгө оруулалтуудаа тэлэх энэ асуудлаа одоо цаашдаа бол ер нь бий даагаад ингээд шийдэд явдаг энэ зарчим руугаа явах ёстой гэсэн ийм бодлоготой байгаа. За сүрэж үеийнх бол төрүүлэмдийн сайд 1 номер эндэр. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. 22 оны төсөвт төлөвлөмдийн даатгалын сангийн төсөв бол 370 тэрбум төгрөгөөр бол нэмэгдэж төсөвт бол оруулсан байгаа. За энэ дээр одоо хүний нөөцийн чиглэлээр бол ялангуяа энэ нарийн мэрэгжил эзэмшиж байгаа эрсдэлтэй эмчнэрийн салингийн төсвийг бол суулгасан. За мөн энэ төсөв маань ингэж одоо энэ өгсөн төсвөөр батлагдах юм бол эмч эрүүл мэндийн салбарын ажилтны цалинг бас доотлол нь 20% нэмэх юм боломж болцоо бүрдэж байгаа. За мөн 3-5 жилийн ялангуяа хөдөө орон нутг болон сум тосхны эрүүл мэндийн төв ажиллаж байгаа ажилчдын бол одоо бас 3-5 жилийн тэтгэмжийн юмнууд бас суугдсан байна. За төрийн байгуулалтын байнгын орон дахь. Төсвийн байнгын орон дахь. Төсвийн байнгын орон дахь. Чимдэн хүрл өдр. Гишүү оруулна. За. Скотер гишүүний асуултанд хариулъя. Бид нар одоо төсвийн хүрээний мэдээллийг ярьж байгаа. Тэгээ төсвийн байнгын орон дээр хэрэгцсэн нийтдээ төсвийн хүрээний мэдээлэл дээр 16 үзэлт байдаг. 16-ын нь бол өөрчлөх энэ санал орчирч байгаа. Төсвийн хүрээний мэдээллийг бол 5 сард баталсан. За 5 сард баталж ах үед бол коронавигийн нөхцөл байдал бол арай өөр эсэл та. Одоо бол нөхцөл байдал өөр. Тэгээд засгийн газраас энэ төсөв хүрээний мэдээлэлтэй энэ холбогдох өөрчлөлтүүдийг тусгаад одоо оруулж ирсэн байгаа гэдгийг би хэлээ. За яг эрүүл мэндийн салбартаа холбогдуулаад хэлэхэд бол Улсын хурлын даргын захирамжаар ажлын хэсэг гарч ажиллаж байгаа. Тэгээд ажлын хэсэг дотроо яг эрүүл мэндийн салбарыг дээр ажлын дэд хэсгийг байгуулж ажиллаж байгаа. Эрүүл мэндийн салбарын санхүүжилт энэ удирдлага алдаа оноон дотор л явж байгаа. Хүнээ эмчлэх, короного эмчлэх, цар тахлыг даван туулахаас гадна бас энэ салбар дээр хийгдэж байгаа шинжилгээ ажлуудыг хийх дээр одоо бүгд төгс төгөлдрийн онцгч байх алдаа оноон дотор явж байгаа. Тэм учраас энэ жилийн 22 оны төсвийн эрүүл мэндийн салбар дахь санхүүжилтүүд ер нь ямар байх юм? Юугаа юун дээрээ бид нар алдаа юун дээрээ оноо гэдгээ бид нар энэ төсвийн хилцүүлгээр хийж авахын тулд энэ жаргалмаа гишүүнээр мөн батлууд гишүүнээр ахлуулаад энэ эрүүл мэндийн салбарын дэд ажлын дэд хэсэг гаргаад явж байгаа. Бид нар төсөв батлан хийчдэг биш, хойноос нь хяналт тавьдаг, алдаа одоо гарсан алдаануудаа застдаг, оноотой зүйл байвал тэрг улам бэхжүүлэх чиглэлээр ажилланаа гэж бодож ийм ажлын хэсгүүдийг байгуулж явж байна гэдгийг би бол хэлмээр байна. Ер нь энэ төсвийн хүрээний мэдээлэлтэй холбоотойгоор бид нар энэ дагсан төсвийн одоо хуулийн өөрчлөлтүүд бас энэ дээр орж ирсэн байгаа. Тэгээд төсвийн байнгын орон дээр нэлээ сайн ярьж явна гэсэн ийм бодолтой ажиллаж байгаа гэдгийг хэлээ. За боловсрол шинжилгээ ухааны сайд усан цэргийн хөлн тэгээ гадаад харилцааны сайд тэрний дараа за Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Энэ 22 оны улсын төсвийн хуулийн гол шинжилтийн нэг хэсэг нь бол энэ боловсролын салбарын шинжилгээ юм аа. Тэгээ нийгэмд маш их хүлээлт үүссэн.
Тэрчсмээ манай багш сургуулийн мөжөлөгч нарын дунд бас ингээд боловсролын шинжилэл тэгээ албатай энэ улсын төсвөөс бид нарт ер нь ямархон өгөөжтэй төсөв байх юм бол та гэсэн ийм хүлээлт бас байгаа. За тэгэхээр ерөнхийдөө одоо гол зарчим бол манай урсгал зардал чинь бараг 95% нь ганцхан энэ сургууль цэцэрлэгийн урсгал зардал энэ багш нарын цалин гэдэг ингээд явцдаг. 95%. А гэтэл харамсалтай нь яг энэ 95% ингээд санхүүжүүлж болгож байгаа нэг хүүхэдэд ногдох хувьсах зардалар одоо олгодог. Энэ хувьсах зардлынхаа аргачлалыг бид нэр өөрчлөхгүйгээр өнөөдөр энэ багш нарын цалин урамшуулал нэвийн баталгааны асуудлыг шин шатанд гаргана гэх хүндрэлтэй асуудал юм билээ. Үндсэндээ бол нөгөө цорхоо бетанлуу хэдэн ч литр ус ийгээд нөгөө шингэдэгтэй адилханаар ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тэгэхээр үндсэндээ бидний өнгөрсөн хугацаанд одоо алдсан алдаа гэдэг юм уу нэг зүйл бол хүртээмж их ярьсан. Сургуулийнхаа 3 хэлжийн сургуулийг их ярьсан, 4-5 настай хүүхдүүдийнхаа цэцэрлэгийн хүртээмжийг их ярьсан. За энэ бол зөв. А гэхдээ одоо бид нар энэ боловсролынхоо чанартлуу нэг анхаарах юм зайлшгүй цаг болсон байна. Тийм учраас ерөнхийдөө ингээд энэ чанарынхаа үнэлгээний тогтолцоог бид нар шинжилье. Ер нь нэг хүүхдийг ингээд сургаж байгаа энэ хувьсах зардалд яг энэ багшийн цалин хөлстөө нийгмийн хамгаалалтаа асуудлууд нь яг яаж шийдэгдэж байгаа. Багшийн карманы мөнгнөөс гардаг, карманаас нь одоо үргэлж гарч идэг энэ сургалт практикийн зардлууд, энэ интернетийн зардлууд гэдэг энэ зардлуудыг заавалчгүй багш нарын одоо карманаас гарах юм шаардлага ерөөсөй байхгүй. Ягаад гэвэл энэ боловсролын чанартай холбоотой зардал байна. Тэгэхээр хувьсах зардлыг энэ аргачлалуудын өөрчлөлтнөрийг сургуулийн орчин сайжруулахад энэ хувьсах зардал зарцуулагддаг. Багш нарын цалин урамшууллын асуудал энэ тогтолцоог шинжлэхэд энэ хувьсах зардлын энэ одоо аргачлал шууд холбоотой. За 3 дахь нь бол хүүхдийн сургалтын ахц амжилттай холбоотой. Ийм учраас бол сургууль санхүүжилтийн хувьсах зардал биш. Яг жинхэнэ утгаар нь одоо хүүхдийн сургалтын ахц амжилтаар үнэлдэг энэ үнэлгээний тогтолцоог бий болгож үрдүнд гүйцэтгэл суурилсан юм санхүүжилтийн тогтолцоо шилжчихж байгаа учраас бид нар энэ багш нарынхаа цалингийн бүтцийг эхлээд ирнэ өөрчлөх хэрэгтэй юм байна. За бүтц өөрчлөхийн тулд одоогийн энэ цалингийн сүлжээ төрийн үйлчлэгээний албан хаагчдын цалингийн сүлжээг жоохон уян хатан болгохгүй бол яг эндээ баригдаад манай эрүүл мэндийн салбар боловсролын салбарынхны энэ үндсэн буюу үндсэн цалин гэж ярддаг энэ цалин нэмэгдэж чадахгүй нэг ийм хүндрэлүүд байсан юм билээ. Тийм учраас одоо энэ удаагийн энэ төсвийн шинжилтийн хүрээнд бол нэгдүгээр цалингийнхаа бүтцийг өөрчлөе. За бүтц өөрчлөхийн тулд өртгөө зөв тооцдог болъё. За өртөг зөв тооцохоор бид нар хувьсах зардлынхаа аргачлал бас зөв болно. За ингэснээрээ бол манай багш нар одоо сургууль хөгжүүлэгчдийн одоо цалин үндсэн цалин одоо тодорхой хэмжээнд нэмэгдэх ийм одоо боломжуудыг бид нар нэмж өгье. Дахиад дээрэс нь багш нарын карманаас гардаг энэ зардлуудыг энэ хувьсах зардлаасаа санхүүжүүлдэг. За тэгээд дахиад дээрэс нь одоо энэ хүүхдийн сургалгын ахц амжилттай нь ууж үрдүнд суурилсан ийм одоо санхүүжүүлэлтүүдийг өгнө л гэдэг ийм зарчим барьж байгаа учраас багш нарын одоо бодит орлого нэмэгдэх бас ийм төсвийн шинжилгээ өгч байгаа шүү. Тэ бас хэлээ. За одоо тарилцсан сайд. Дэд сайд мөгчин сайд Батцэг хоёрын ахын нь байна. За алга байна. Асуултыг тодруулж өгөөрэй. Өөр эрчим хүчний сайд хариулах уу? За чамын орлогын зохиотрыг шин тодруул. За тэр хин Нямбатар сайд алга, гэхдээ ер нь Ариун Зөө сайд хариуцж байгаа хэрэг тий. Гэр бүлийн хүчирхийллийн асуудал байгаа. Өвгөт хамгааллын асуудал, энэ дээр төр байрны асуудал ярддаг. Энэ тал дээр төсвийн асуудал дээр одоо яаж туссныг бас энэ манай сонгогчд бас хүлээж харж байгаа. Тэгээ энийг бас нэг хэлчмээр байна. Хоёр дахь асуудал нь урт насны сайдаас энэ Богдхан уулын одоо асуудал дээр бол нийслэлийн оролцоог бол нэмсэн л дээ. Иргэдийн одоо ажилч зугаалах одоо орчны бүрдүүлэх зорилгоор тархан цаастай газар бас зардал гаргаж болохыг заасан. А одоо энэ ирэх оны төсвийн асуудлаар энэ бол сая 500 мянган хүний чинь нэлээ олон мянган энэ ууланда хилж гээ, амарч гээ. Энэ чиглэлд одоо юм бодож байгаа юм хийсэн одоо арга хэмжээнд байна уу гэдэг төсөл дээр. Ер нь одоо хятадын эдийн засгийн бид нэр их өөдрөг төсөөлсөн энэ чинь 6% хүрэхгүй шинжтэй. Ер нь ирэх жил хүндрэхнээ гэдэг байгаа шүү. Манай өмнөх сангийн сайдарч гэсэн хятадын эдийн засгтай хуйж өөдрөг төсөөлж гээ гэж ингэж төсвөө хийдэг байсан. Тэгэхээр энэ бол бас
За. Хүй харилцаа. За, байгаль орчин аялал жуулчлалын сайд ариун зүйн сайд хоёрлоо. Эхлээ 91 тгээ дараа нь 92. За та бүхэнд өдрийн мэнд төргийе. Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За байгаль орчин аялжуулчлалын салбарын төсөвдэр 6 хөтөлбөрийн төсөв байдаг. За тусгай хамгаалалттай газар нутгийн менежментийг сайжруулах хөтөлбөр ийн төсөв гэж байдаг. Яг бүтээн байгуулалт улсын төсвийн хөрөнгө оруулалттай бүтээн байгуулалтын чиглэлээр бол бодитой төсөв тусгагдаж ирээгүй. За тусгай хамгаалалттай газар нутгийн энэ менежментийг сайжруулах чиглэлээр бид нэг төсвийн хязгаарт бол бодит тооцооллуурыг хийж 11 тэрбум төгрөгийн төсвийн төсөөлөлд оруулсан байгаа. Нэг минут цаг үеиг харуулж байна. 91. Ер нь бол нэг дунджаар нийт тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаадынхаа хэмжээнд бол нэг 660 орчим сая төгрөг төсөлж ирсэн байдаг. Энэ зардал нь бол тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаадынхаа цалин хөлс, за мөн одоо ажиллах орчин нөхцөлтэй холбоотой зардлуудыг шийдэж ирснээс биш. Тусгай хамгаалалттай газар нутагт яг энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтын ажил хийх. За ер нь бол тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулиараа хязгаарлалтын бүсдээр аялжуулчлалын чиглэлээр газар олголтууд бол хийгдэж ирсэн. Гэхдээ энэ газар олголтуудаа хэрхэн үр дүнтэй байлгах, ямар чиглэлийн бүтээн байгуулалтууд хийх вэ гэдэг энэ төсөв нь байгаль орчны салбарын төсөвдэр тусгагдаж яваагүй, зөвхөн энэ менежмент сайжруулах чиглэлийн нэг хөтөлбөрийн төслийн хэмжээнд төсөв тусгагдаж ирсэн байгаа. За нийслэл дээр илүү энэ бүтээн байгуулалт, амралт зугаалга, соёл амралтын үрэлэнгийн чиглэлийн төслүүд бас хэрэгжихээр 22 оны төсөв тусгагдсан байгаа. А 92 аюулгүй ариун зүйн сайд. Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Хүүхэд хамгаалал, гэр бүлийн хүч хэрхийлэл, яхааргүй манай одоо хуйлзон яам, манай яам хоорондын одоо дунд нь бас хариуцдаг байгаа. Яг анхан шатны дээрээ бол хамтарсан багууд хариуцдаг. За бид яг манай яамны хувьд хүүхэд хамгааллын зардал маань 8 тэрбум төгрөгөөр хിവэрээ энэ жилдээ орж ирж байна. Дээрээс нь яг хав гэр бүл чиглэсэн үйлчилгээ 1 тэрбум, залуучуудын хөгжил дэмжих үйлчилгээ одоо бас 1 тэрбум, хүүхэд харах үйлчилгээ 2.6 гээд баг зэрэг одоо төсөв нэмэгдэж байгаа. Тэгээ төсөв гэхээсээ илүүтэй бид нар үйл ажиллагааныхаа энэ уялдаа холбоогоо сайжруулах, кейс менежментийг сайжруулах гэдэг агуулгаар мэдээллийн нэгдсэн сан байгуулж ажиллаж байгаа. Одоо 11 сарын 1-ээс нэвтрээд үйл ажиллагаагаа одоо улс даяар одоо эхлүүлчих нэ. Дээрээс нь яг энэ хүүхэд хамгаалал, гэр бүлийн хүч хэрхийллийн хохирогчдод үзүүлж байгаа үйлчилгээний тарифыг одоо бас нэвтрүүлж байгаа. Ингэснээр илүү одоо хаана нөхцөл байдал хүнд байна уу, яг ямар асуудлууд байна уу, түүнд нь чиглэлсэн одоо энэ төсвийн хуваарлалтыг хийнэ гэсэн ийм зарчмыг оруулж ирж байгаа. Тэгээд дагалдах хуулиуд дээр энэ зарчим маань одоо бас орж ирж байна. Хүүхэд хамгааллын зардал дээр жишиг стандартыг одоо сангийн сайд, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд хамтран баталнаа гэсэн энэ агуулга орж ирж байгаа. За баярлалаа. Өөр гадаад харилцааны сайд. За. Босно усгод төрөх шүнэ. Бусдын бичгээр хариулт өгөөрэй дээр амжаагүй бол. За, Яндан Бэрлэн